Үйлчлэх ёстой. Хоолой тороог үлдээд байна гэж ярьсаар өвчнөө төгс эмчилнэ гэдэг хоолын өвдөлтөнд мандангуут ууч ирсэн эмийн орхидог нь туйлын буруу юм. Хоолой өвдсөн болон өвдөхөөс урьдчилан сэргийлэх зорилгоор Америкийн Нэгдсэн Улсын NSP корпорацийн 100% ургамлын гаралтай бактерийн эсрэг үйлчилгээтэй Паж Арког уух эсвэл хоолойндоо цацна. Хоолойны улайрт идээ үүссэн үед гүйсэн былчирхайд хуримтлагдсан Стрептококк, Стафилококк бактерийг устгах зорилгоор мөнгөний уусмал буюу colloidal silver-ээр хоолойгоо зайлахад бактери, вирус мөөгөнцөр үржих чадваргүй болдог тул хоолойг ариутгаж халдваргүйжүүлэн элдэв ням бактериэс сэргийлдэг. Эдгээр бүтээгдэхүүнүүд нь дархлааг давхар дэмждэг тул ахин ахин ойр ойр өвдөхөөс, дисбактериоз буюу мөөгөнцөр өвчин үүсэхээс, хамгийн гол нь ангины хүндрэл буюу эдрэхтэн нөлөөлөхөөс, үе мөчний үрэвсэлт өвчин үүсэхээс сэргийлдгээрээ давуу талтай. Үеийн үрэвсэлт өвчин Монголд өргөн тархсаны бас нэг шалтгаан нь сүрьеэ, тулай өвчин, гонорея буюу заг хүйтэн, дизентрий гэх мэт өвчнүүдийн урхаг, мөн манай орны хахир хүйтэн хатуу ширүүн цаг агаар, биеийн хөдөлмөрийн хэт ачаалал, жингийн илүүдэл гэмтэл бэртэлтэй холбоотой байдаг. Сүүлийн жилүүдэд Монголд залуучууд өсвөр насныхан энэ төрлийн өвчнөөр өвчлөх нь ихссэн. Тиймээс та өөрийгөө залуу халуун байна. Надад ийм өвчин тохиолдохгүй гэж бүү бод. Өвчин хэлж ирдэггүй, хийсэж ирдэг тул та урьдчилан хамгаалж сэргийлж явах ёстой. Өвчнөөс.